дараагийн мэдээлэл. За харин Дархан Улаанбаатар чиглэлийн замын ажлыг хурдлуулах бүтээн байгуулалтад хяналт тавих зорилготой ажлын хэсэг тухайн зам дээр ажиллажээ. За энэ замын ажил төлөвлөгөөт хугацаанд орохгүй хойшлсон гол шалтгаан нь 2-4 багцын ажил гүйцэтгэгч солигдсонтой холбоотой. За дээрэс нэмээд зам тээврийн хөгжлийн яамны менежмент муугаас Дархны замын ажил эрчимтэй урагшлахгүй байна гэж ажлын хэсэг ахлагч улсын хурлын гишүүн Дамдан Ним шүмжлээ. Зам тээврийн дижитал дээр ахлуулсан ажлын хэсэгтээ би одоо замын турш 2 өдөр явж уулзалт хийх гэж уулзчихсангүй. Тэгээ одоо тэнд одоо 2-р багц 4-р багцтай уулзъя гэхээр 2-р багц дээр 2-р багцтай хүрээд ирэхээр 4-р багц дээр явж гяна гэл ингээл олдчихгүй л ингээл явж байна. Тэгээ одоо энэ маягаараа энэ одоо менежментнүүд хэрч ажиллаж байгаа юм байна. Би одоо сая Дархны зам дээр яг одоо энэ 2-р багц 3-р багц эхлэл дээр 2-р багцын төгсөл 3-р багц эхлэл дээр үндсэндээ одоо энэ Азийн хөгжлийн банкны төслийн удирдахч болон бас энэ замын ажиллалтын ерөнхий инженерийг авчирч байгаа тус юу яса одоо уулзалт хийлт хийлээ сая тий. Тэгээ энэ хүмүүс бол бас энэ зам тээврийн яамныхантай шиг илүүг олох тал дээр асуудалтай байгаа гэж ингээл уулзалт явуучин. Намаг ажиллах хөдөл ажлууд нэлээд удаашралтай байсан. 2 жилийн хугацаанд цаг тахлын нөлөөтэй байсан ч гэсэн нэгдүгээр хэсэг болон 3-р хэсэг 5-р хэсэг ажиллаа бол явуулсан. Дунджаар 90% ажлын гүйцэтгэлтэй. Замын хүчлийн ажлыг дуусгаад нийтийн тэмдэг хэрэгслийг замаар зорчилж байгаа. А яг задлаад хэлэх юм бол одоо бид нар эхний 4 км-ийг бол асфальт рухчаад дууссан байгаа. 4 км-ээс нааша Баян Чандвын хүртлээ 8 км-тер суурийн дотоо хийгээд дууссан. 14-16-ийн хооронд хөрсөлттэй ажил явагдаж байна. 18-аас нааша 27-гийн хооронд CTB хийгдсэн, 5-4 км CTB хийгдсэн. Тэрнээс нааша бол одоо хиймэл орчин жаа ажлууд замын газар шурын ажлууд хэрэгтэй явчих. Мөн тухайн замын ажлыг бүрэн дуустал иргэдийг төр замаар зорчихт нь аюулгүй байдлыг нь заавал хангах ёстой. Тэмдэг тэмдэглэлийг бүрэн хийж зорчигчдыг эрүүл мэнд амнаас эд хөрөнгөөр нь хохироохгүй байхыг компаниудад ажлын хэсгийн зүгээс анхаарууллаа.